Оо. Энэ ч одоо бүх хүмүүс л дуулдаг дуу байлгүй дээ. Энэ бол нэгт байх ёстой дуу. Нилийн дээгүүр байгаа шүү энэ. Сайн байцгаана уу? Мөнгөчн байна. Улам байна. Хейдлэн. Би Батхүү байна. Англиун байна. Масаки. За би тэр өнөөдөр Invision-ы Karaoke application-ыг сонирхолтой контентэд оролцохоор ирчээд байж байна. Karaoke app маань шинжлэхдээ Монгол болон гадаад дууны 6000 гаруй уран сантай болсон байгаа. Тэр дуунуудтай холбоотой бид хоёр хөгжилтэй тоглоомыг тоглох гэж байна. Тэгээ энэ хүү контентыг үзэж байгаа та эз ч гэсэндээ өөрсдийнхөө мэдлэгийг сориорой. Ямар тач өрсөлдөн. Univision-ийн Karaoke app дээр хамгийн их дуулагдсан дууг Эрэмблэн Жагсаано. Зөвхөн нэрийг бичиж болох юм болов уу? За би тэгвэл. Аха. Би болохоор ингээд нэгээс 10 хүртэл чагсаагаад зүгээр тоо биччихлээ. Тэгээд дуу нь гарч ирэхээр аль нэгэн дээр нь авчиад байрлуулчихъя гэж бодож байна. Энэ дууг мэднэ. 51. Би л ав 51 9 орлоо. 7 дээр биччихлээ. За та ил. За би 8 За, дугаар үе дээр бичлээ. 6 дугаар level дээр бичсэн байна. За би бол 51 3 дагаах гэж бодож байна. Тэгээ уух нь дуулахад хэцүү дуу гэж бодоод хойно тавьмаар байгаа ч гэсэн хүн болгон мэддэг дуу болохоор 3 гэж бодож байна. Би нэг бол бүр хойшоо гохоо 6 7 авцсан. Аль нь? 7. Ой чи харин энэ чи харин дээшиг нэлийн дээшээ 3 мурал ордог байх шүү. Энэ дээгүүр байгаа хаа. Эхний тав талаа багтах дуу гэж би бол бодож байна. За би Баяр цэцгийн шүрэн бөөрч киноны дууг дөрөвдүгээр байр тавьсан. Би 3 дугаар байранд бичлээ. Э, жоохон аюултай ч гэсэндээ 3-т тавьчих. За тэгээ заяа. Би ч гэсэн 3-т тавилаа. За шүрэн бугуувчийг би бол 2-т гэж бодож байна. Аа хэдэд вэ? Дөрөвлөө тавьсан. Миний өглөө сонсдог. Миний бол хамгийн түрүүнд karaoke application руу ороод тавьж үзэж магадгүй дуунуудын нэг бол Gangnam Style учраас би нэгдүгээр байранд тавьж байна. Муу наа чи бүр илүү зөрөгтэй үйлтлээ. Gangnam Style чинь 10 марах таах уу? Энэ 5 мавар байх. Нилийн дээгүүр байгаа шүү энэ. 10 дээр бичсэн. Би 9 дээр бичсэн. Gangnam Style чинь дуулдаг дуу ч бас биш л дээ. Би 10 дугаар байранд бичлээ. Тэгтээ эхний тавд орохгүй баха. Би бол 5 дээр биччихлээ. Би бол 7-д орлоо. Гойлонгоо юу? Нэг би 4 дугаар байранд бичлээ. Нэгт дээгүүр гэж магадгүй. Гэхдээ би энд бол яг сайн мэдэхгүй болохоор 7 дугаар байранд өгч байна. Гойлонгоо 9 дагаах хаа. Нилээ хойгоор агаах. За энийг би 6 л байна. Энэ ч одоо бүх хүмүүс л дуулдаг дуу байлгүй дээ. Энд чи бараг нэг юм биш үү? Харин тийм би шууд ямар ч эргэлзээгүй нэгт биччихлээ. Би ч гэсэн буруутай. Үргэлж хамтдаа. Би бол энэ нэгт байхаас ирсэн гэхдээ шударгаар Gangnam Style-ын байрыг салхиур хоёр тавилаа. Би бас 2 дугаар байранд тавилаа. Аа за. Тэгээ үргэлж хамтдааг бол тэгэл бүх үеийн хүмүүс мэддэг караокены хамгийн сүүлийн 1 минутанд тавьдаг гэдэг дугаараа их алдартай дуу шүү дээ. Нэгт өргөлж хамтдаа. Үргэлж хамтдагаас өөр дуу нэгээр орж ирэн дээ. 3 луу байна. За би 6 харьцхан 6-аг нэгдүгээр байранд тавьчлаа. Яа гэвэл би энийг айгүй их гэртээ дагаж дуулдаг юм. Энэ топ 2-т орох баха. Сүүлийн 3 сар ч юм чинь тий. Надад бол 3 дугаар байр хамгийн дээгүүр нээлттэй слот байлаа. Тэгэхээр Нэгт байх ёстой. Энэ бол нэгт байх ёстой дуу. Би бол нэг дээрээ тавилаа. Хүү би 4-т тавилаа. Яг бол миний эхний 3 дүүрчглээ. 6x 6 8 хавцаахаа. Аа гүм үү 4 4 шүү. За чаддгийн юм бол Ямар нэг хэцүү юм бэ? За нэг хоёр лөө тавьчих. 6. Та 10. Гэртээ явбал хүмүүс саагдаг ах уу эдит тавьж байгаа. Тийм ээ. Заавал бүтэн бичихгүй зүгээр апа зүгэл чижээ. За тийм ээ тийм. За апа зүг би 7 дугаар байранд байршуулж бичлээ. Яа гэвэл энэ бас нэг амар бас дагаж дуулаад байдаг. Зүгээр тахилтын л дуулдаг дуу болохоор гэх юм уу. Тэгээ хүмүүс тахилтын л дуулж байгаа л гэдэг угаасаа. Яг Би бол 8 гэж бодож байна. Тий. ойролцоол. Тийм л. Аа энэ бол 8 амар юм. За апати 8 дээр. Би бол шууд дагаад л дуулчих тий. Тэгж юм. Гэтэ тийм дээгүр биш баха. Энийг Эсвэл далаад 6 юм болов уу? Миний 6 дүрэн байна. Гэтэ эхний 5 7 орохооргүй гэж бодонгууд нэлээд доошоо орчлоо. Миний л инхри гэдэг хэсэг нь амар гоё. Хин нэгний инхри болмоор ч юм шиг. За за ямар ч энэ дууг би 5 дугаар байранд бичлээ. Би бас 5 дугаар байранд бичлээ. Битгий хүн дүүргэхэд. Аа. Really? Энийг 10 дээр тавина. Say so 6 дээр. Say so хүмүүс караоке дуулт юм байна тий? Караоке биш та гэртээ дуулдаг болохоор гэртээ гэдэг нь бас нэг юм байгаад байгаа шүү дээ. Би бол Hotline Mine ч юм уу тийм төрлийн дуу орж ирэхийг хүлээгээд байсан байхгүй юу? Даач тийм төрлийн дуу орж ирээ. Hotline-ы чи яг найзуудтайгаа караокед Тэгдэм юм байна. байна л да. Гэртээ ганцаараа байхдаа одоо тэгэл 6 гарцсан 6 Gangnam Style апатай юм байна л да. 50 болол явчт юм байна. Say so. Say so, say so 10. Say so-ыг би 9 дугаар байранд бичлээ. Энийг бол нэг дагаж дуулахгүй зүгээр л тавьж сонсдог төрлийн дуу гэж би бодож байна. Эсвэл ёо яг эсэргээрээ хүмүүс энийг нэг юм их сонсдог юм шиг үстэй. За тавт ороо насөө. Уул нь жоохон сүүлээр орох баха. Сүүлээр л орох юм та. За чамд ямар ямар юу үлдсэн? Хоёр чи үлдсэн юм уу? Хоёр л үлдсэн. Минийх дөрөв дөрөв дугаар үлдчихлээ. Одоо сүүлийн дуу. Миний ган ганцаагаа. За Энэ тийм ээ. үнэхээр 6 талаар орохоор байсан байна. Энэ дөрөвт орж болно. Энэ амар дээгүр ороод ирлээ. Түй. Үргэлж хамстайгаа нэг тавьж чаа гээд ахад л. За ганган цагаан 5 дээр Одоо ийш орохоос өөр харахгүй шүү дээ. Надад одоо онгорхой слот нь Gang 9 baby. учраас би ганган цагаан гэдэг дууг тавилаа. За яг хөө гэхдээ онгорхой слот нь цорын ганц 6 байсан учраас 6 дээр тавилаа. За тэгвэл дараалал хэн нь илүү их Шалгуулгууд одоо зөв дараалалт байрлалд оруулсан байна. Тэрийг нь харъя. Хойлоо идрээ аль нь ч таагаагүй л их бүр Йоо, сарис тийм ч азгүй юм биш үү л үү. аз азтай ш зүгээр буруу хэлсэн. Ice Stop-ыг бүгд гэртээ ажил үргэлж хамтаа гэдээ дуулаад өгнө бас хэцүү байхгүй юу? Тэгэхээр чи гэртээ караоке дуулдаг хүмүүс чинь нэг хосороо ч юм уу эсвэл ганцаараа эм орцсон ч юм уу бас нэг тиймэрхүү хүмүүс нь ахиу дуулаад тэгээд Эркэгийн дуу муу нэг нэгээр Би болохоор юу гэж хэлсэн бэ гэхээр те одоо чинь ээж аав хоёр аялд явлаа. Манай найзууд гэрт ирлээ. Бид нэр л караоке гэдэг байхгүй юу? Ер нь бол. Хизээ. Хизээ караоке. Тэгээ бид маань нэгээр үргэлж хамстаа гараад ирж байгаа. Хоёр шүрэн богов. Чи энэ бол яац ч зөв бөө. Миний хоол яг л зөв баг. What? Юу вэ? Бараг нэг ч биш юм биш үү? Шүү. Оо, шүрэн богоовч. Ее. Яг 3 тасан байна. Вау. Нэгийг Зөв л юм даруулсан бэ. байна. Нэгдүгээр Росе апатай Oh my байжээ. gosh. Гангбэ тийм баха. Шүрэн бөгөөч 3 байхгүй. Би дөрөв гэсэн байна. Чи шүрэн бөгөөч. Шүрэн богоовч 3 зөв байна. Йоо ямар мундаг. Баяр нэний гойлонгой 4 зөв байна. Пүү чорт. Нэг ч юм таарсангүй шүү дээ. Хурдын бүсгүй 9 сүр гэсэн 8 дэрсэн. Энэ нэг юм таарсан юм уу? Өө энэ 10 дахь нь таарсан юм уу? 10 дахь нь таарад 5 дахь нь таарсан байна. PCY энэ үе таарсан байна. Аа, гэтээ чиний хэлсэн зөв байна. Яг гэртээ караоке тахаар чи яг гоё юм байна шүү дээ. Тэгээ баста апатай гэж хэлсэн юм байна шүү дээ. Хүмүүстэй хамт байгаа болохоор жоохон хүмүүстэй тааруулаад Тий. нийлэнхээр явд юм байна. Ганган цагаан бас хоёрт орж гэж хин мэдэх юм бэ? Одоо хүртэл. Одоо хүртэл нэр хэвээр юм Оо, биш тий. ганган цагаан хоёрт байна шүү дээ. Би ямар тэнэг юм бэ? Би хоёр оноо. Чи хоёрыг таацсан байна. Nice. Хүүе, гуравт нь наймд нь бүсгүй байгаагч би анзаараагүй энэ дүү. Би 3 оноо авсан байна. Энэ даваа ялах гэж би өөртөө хэлдэг чинь. 6 6. 6 Эрдэнэ чимэг таминэ зүв байна. Буруу. Хүмүүс Gangnam Style дуулдаг юм уу? Say so зүв байна. 8 3 байна. 2 9 2 зүв байна. 3 байна. 10 3 байна. 2 зүв. Ии тийц. Таарсан. 60 чавган зурлцсан ч нэг нь төрөл нүсүр аль нь ч төрөлгүй хоёр муу гар бай тий. Миний жоохон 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 л зөрж. За за за. За баярлалаа. За баярлалаа баярлалаа. Тэгээ Ice Top бас юм доор байгаагийн шалтгаан нь сүүлийн минут гэж байхгүй. Сүүлийн минут гэж байхгүй чөлөөтэй гэртээ дураараа караокедж болох учраас. Яг би л дуулах хэрэгтэй байсан юм тэрийг. Тэгсээ дахиад тавьснаа дуулж болвол аим ангартай. Ер нь гэртээ гэрээ цэвэрлж мэвэрлж явахдаа ч юм уу гоё дуу тавиад дагаж дуулж орилж мөрлөл байж байгаа айгу сонирх тухтай гоё байдаг. Болохоор ер нь ийм гэрийн караоке гэхээр надад бол айгу аятайхан санагдчих байна. Тийм ээ. Яг та ийм асуудалтай бол энэ биш. Дөртөө хамт байсанд баярлалаа. Бүгдээрээ Innovation-ы караоке аппаар ороод бүгдээрээ гэртээ гэр бүлийнхэнтэйгээ хайртай хүмүүстэйгээ чанартай цагийг өнгөрүүлээрэй. Гоё дуулаарай. Апптай дуулаарай. Караоке аппыг бас хэрэглээрэй. Хүснээрээ дуулаарай гэж хүсье да. Караоке баттад хүссэн догоо дуулаарай манайхаа. Караоке хүснээрээ дуул. Юу байлаа шүү дээ.